Хай хай хай, сайн байцгаана уу? Одоо би та нарт аймар гоё юм харуулах за юу. За, бич. Аа би одоо гарах чи. Та нар одоо нүдээ чи за юу. Би энийг надад тавь. За, хаана тавих уу байж. Чи. Йоо. Я я. Би нээрээ ийм авсан за юу. Та бас хоогоороо нөхцөлээ. Харагдгийн юм нэг юу нөх гэдэг. Харагдгийн үү? За, харагдаж байгаа бол та. За, одоо би за юу. За, одоо би ингээд гаргаад хоогоор нөхцөл би дахиад энэ бүр наа. Унаа унаа. Тэр унаад байна уу? Харцсан уу? Ийм. Одоо буцаад хийх юм. Одоо би танад ингээд харуул. Би бүр энэ хайртай болсон. Өөр юм хайргүй. Би ганцхан юм. Манай нохой. Тэр нохой. За, тэгээд за ийм юм байгаа гэж ширээн дээр харуулсан. За, чаа. За, чи. Аа. Манай дүү. Манай би ингээд харуул. Юу юм? За, би яагаад ингэж аваа? Манай ээж үнэхээр оролцоо. Ээж намайг хаагаарай гэсэн. Яагаад ийм юм дуугараад байгаа гэж хэлэх үү? Манай ээж гэрээс ирсэн. За. Манай ээж намайг гэрээс үлдээд тэгээд буцаад ингэж гэсэн. Яагаад гэрээс үлдээ гэж хэлэх үү? Гэрээс үлдээ гэж хэлэх үү? Би яагаад ийм юм дуртай юм бэ? Би бүр хүсэж одоо манай аав тэгээд надад байнга яваад ирсэн. Хамгийн хайртай юм за юу. Ээж одоо ээж комментэн дээр бичээ за. Би мэдэхгүй бол бай. Би яагаад ингэж байгаа гэж хэлэхгүй. Манай ээж намайг оруулаад гэсэн. Манай угаасаа дөрөв би хэлсэн шүү дээ. Тэр хэвчээ та нарыг харж байгаа. За, өөр газар яа. Өөр газар яа. За, одоо удахгүй. За, бид нар Тараа! За, би энийг нэг сонирхож байгаа. Энийг авч ирвэл содонди содон гэдэг юу лээ? Нэг талын нэг сургууль байдаг шүү дээ. Тэндийг за юу. Ямар ч ороод ирэх за юу. Би бүр амдаа бүр аймар Хүссэн мөртөө цоолсон өмнө хүсдэг. Одоо би энийг тэжээж би за юу. Тавчаад ирлээ. Тавчаад ирлээ. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Баяртай..